Үнэн. Үнэн. Бодит. Бодит. Тэнцвэртэй мэдээ мэдээллийг МЖил радио танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. МЖил радио мэдээ. Сайн байцгаана уу? Энэ жил радио тавханд 2014 оны 6 дугаар сарын 6-ны өдрийн энэ цагийн мэдээ хүргэх гээд бэлэн боллоо. Дотоод мэдээ. 161 оюутан 91 автобусанд их цэвэрлэгээ хийсэн байна. Нийслэлийн хөдөлмөрийн газар нийслэлийн тээврийн газартай хамтран жил бүр нийтийн тээврийн үйлчилгээ эрхэлдэг ажилхан нэгжүүдийн их багтамжтай автобусны цэвэрлэгээний ажлыг зохион байгуулдаг уламжлалтаа билээ. 2014 оны их цэвэрлэгээний ажлын зорилго нь олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг өгтөн хүүхэд багачууд иргэдийн эрүүл цэвэр орчинд үйлчлүүлэх нөхцөлийг хангахад оршдог юм байна. Их цэвэрлэгээнд оюутны хөтөлбөрийн хүрээндээ хөтөлбөрийн нэгдсэн вэбсайтад бүртгэгдсэн ихтэй сургууль, коллеж, мэрэгжлийн сургуульт үйлдвэрлэлийн төвийн 161 оюутан хамрагдаж 2014 оны 5 дугаар сарын 30-ны өдөр ажиллан нийслэл хотынхоо өнгө зүмжинд хувь нэмрээ оруулсан байна. Дараагийн мэдээ. Олон дохоргод тэтгэврийн тогтолцоонд шилжчихэр болсон байна. 2017 оноос эхлэн манай улс тэтгэврийн шин тогтолцоо буюу олон дохоргод тэтгэврийн тогтолцоонд шилжинэ гэж нийгмийн даатгалын ерөнхий газрын дарга мэдээллээ. Учир нь өнөөдөр өндөр насны тэтгэвэр авч байгаа иргэд насаараа нийгмийн даатгалын шимтгэл төлсөн хэдий ч тэтгэвэр нь амьдралд хүрэлцэхгүй байна гэж шүүмжилдэг байна. Тэгвэл энэхүү олон давхаргад тэтгэврийн тогтолцоог нэвтрүүлснээр дээрх асуудал шийдэгдэнэ гэж тэрээр тайлбарлажээ. Дараагийн мэдээ. Засгийн газрын 11-11 төвд 1500 орчим иргэн хандсан байна. Засгийн газрын иргэдийн санал хүсэл хүлээн авах 11-11 төвд энэ 7 өнөخت нийт 1439 санал хүсэлт талархал гомдол шүүмжлэл ирснээс 742 орчим иргэн цаг үе нийгмийн шинжтэй асуудлаар хандсан байна. Ерөнхийсэд Алтан Үеиг 6 дугаар сарын 4-ний өдөр шууд нэвтрүүлэгт оролцож засгийн газрын 11-11 төвд ирсэн 180 гаруй иргэдийн асуултанд багцлан хариулт өгч ажилласан байна. Хамтсан асуултуудаас ихтэй сургуулиуд 2014 оны хичээлийн жилийн сургалтын төлбөрөө энэ хичээлийн жил дуусахаас өмнө авч мөн төлбөр дээр алданг тооцож байгаад эцэг их оюутнууд гомдолтой байгаагаа илэрхийлсэн байна. Мөн хөдөө орон нутгийн сургуулийн цэцэрлэгийн хүүхдүүдээс анги засварын мөнгө хураан авч байна. Хүнсний толооны судалгаа шудраг бус явагдсан хамрагдах ёстой өрхийг хамруулдаг гих мэт асуудлаар нилээдгүй хандажээ. Нийслэлтэй холбоотой асуудлаар 603 иргэн хандаснаас дулааны шугам сүлжээ засж байгаатай холбогдуулан орон сууцнуудын хэрэгдээний халуун усыг тодорхой хугацаагаар тасалсан боловч хугацаанд өгөхгүй байгаа талаар иргэд гомдол гаргасан байна. Дараагийн мэдээ. Монгол Оросын хувь нийлүүлсэн Улаанбаатар төмөр зам хамдарсан нийгэмлэгийн 65 жилийн ой энэ онд тохиож байна. Монгол Оросын хувь нийлүүлсэн Улаанбаатар төмөр зам нийгэмлэгийн 65 жилийн ой өнөөдөр тохиож байна. Тус байгуулгынхан ойн хүрээндээ олон жил санаачлан хэрэгжүүлж байгаа юм. Үүний төрүүч нь болсон суудлын 15 вагон болон төмөр замын автобус хүлээн аваад байгаа билээ. Тэгвэл өнгөрсөн сард хойд хөршөөс худалдан авсан RA2 маркийн рейл бас өнөөдөр үйлчилгээнд гарсан бөгөөд нээлтийн үйл ажиллагаа өнөөдөр болж өнгөрлөө. Мөн Улаанбаатар төмөр зам хамтын нийгэмлэгийнхэн ойгоо өгтөн ойрын 10-аад жил засаагүй төмөр замын буудлаа засаж янзалж байгаа юм байна. Дараагийн мэдээ.
ахмадууд хөдөлгөөн зохицуулахад туслахар болсон байна. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих ажлын хүрээндээ 49 дээш насныхныг ажлын байраар хангахын тулд хөдөлмөрийн яамнаас олон талт арга хэмжээ зохион байгуулж байгаа юм. Төвний нэг нь маргааш улах автомашингүй өдөр олон улсын марафон гүйлт арга хэмжээний хүрээнд 49 дээш насны 50 иргэнийг хөдөлгөөн зохицуулахад ажилуулахар болжээ. Үүнээс өмнө 223 иргэнийг ерөнхий боловсролын сургуулийн ойролцоох замын гарц зохицуулах арга хэмжээний хүрээнд ажилуулсан юм байна. Энэ ажлыг нийслэлийн замын цагдаагийн газартаа хамтран хэрэгжүүлж иржээ. Дараагийн мэдээ. Улсны үнийг нэмэхэр болсон байна. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчдийн төлөө газар улс өвгийн удирдах газрынхан өнөөдөр хуралдаж орон сууцны айлуудын болон аж ахуйн нэгжүүдийн хэрэглэж байгаа улсны үнийг нэмэх шийдвэр гаргажээ. Харин чухам хэдэн төгрөгөөр нэмхийг эцэслэн шийдвэрлээгүй байна. Иймээс тун удахгүй орон сууцны айлуудын болон аж ахуйн нэгж байгууллагуудын хэрэглээний улсны үнийг тодорхой хэмжээгээр нэмэх нь тодорхой болсон байна. Ямартай ч улс өвгийн удирдах газар болоод хот суурин газрын усан хангамж ариутгах татуургийн үйл ажиллагааг зохицуулах орооноос орон сууцны айлууд литр усыг 32 мөнгөөр авч байгааг 55 мөнгө болгон нэмэгдүүлэх санал гаргаад байгаа юм. Яг хэдэр нэмхийг шудраг өрсөлдөөн хэрэглэгчдийн төлөө газарлуулан улс өвгийн удирдах газрынхан судалж харилцан тохиролцсны үндсэн дээр тогтоох юм байна. Дараагийн мэдээ. 1 сая ам доллар худалдах ам долларын споп хэлцлийн санал эрэлсэн байна. Монгол банк нь валютын дотоодын захад оролцдог оролцогчдод аливаа мэдээллийг нээлттэй хүргэхийн дэмжиж ажилладаг бөгөөд энэхүү мэдээллийн эдсийн зорилго нь валютын захын тогтвортой байдал төгрөгийн ханшийн огцом хэлбэлзлийг үүгүйсгүй байхад чиглэгддэг. 2014 оны 6-р сарын 5-ны өдрийн гадаад валютын дуудлага худалдаагаар банкуд ам доллар юань худалдан авах санал эрвүүлсэн бөгөөд Монгол банк 16 сая ам долларыг 1826 төгрөгийн ханшаар 29 сая юаныг 292 төгрөгийн хаалтын ханшаар тус тус худалдажээ. 2014 оны 6-р сарын 5-ны өдрийн ээлжтэй гадаад валютын споп форвард хэлцлэр банкуд 40 сая ам доллар худалдан авах төгрөгийн споп хэлцэл 1 сая ам доллар худалдан авах ам долларын споп хэлцлийн санал тус тус эрүүлж Монгол банк саналыг 100% биелүүлэн гадаад валютын дотоодын захад цэврээр 39.8 сая ам доллар нийлүүлсэн байна. Гадаад мэдээ. Даатгалын шимтгэл төлж байгаа иргэд бичлэг хийлгэх боломжтой болсон байна. Сар бүр өөрчлөгдөж байгаа валютын ханшийн өөрчлөлттэй холбоотойгоор нийгмийн даатгалын ерөнхий газрын даргаын бүгд найрамдах солонгос улсдах нийгмийн даатгал төлөгчдөд зориулсан шинчилсэн тушаал гарсан байна. Бүгд найрамдах солонгос улсад сар бүр 40,000 вооны тэтгэврийн даатгалын шимтгэл төлж байгаа иргэдэд 2014 оны 6-р сарын 1-ээс эхлэн сар бүрийн эхний даваа гарагийн өдрийн Монгол банкны ханшаар тооцсон даатгуулагчийн нийгмийн даатгалын дэвтэрт нь бичилт хийж баталгаажуулахар болсон бөгөөд энэ сарын хувьд Монгол банкны 2014 оны 6-р сарын 2-ны өдрийн бүгд найрамдах солонгос улсын вооны ханш 178-тай байгаа бөгөөд нийгмийн даатгалын шимтгэл 71,200 төгрөг цалин 1 сая төгрөгөөр бичигдэхээр болсон байна. Бүгд найрамдах солонгос улс дахь нийгмийн даатгалын алба 2007-оноос эхлэн үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд 2013 оны 1-р сараас бүгд найрамдах солонгос улс дахь нийгмийн хамгааллын үйлчилгээний төв болон өргөжин тус улсад ажиллаж амьдарч байгаа иргэдийн тэтгэврийн даатгал, гэр бүл, хүүхэд, нийгмийн хамгаалалттай холбоотой асуудалд анхаарал тавин ажиллаж байгаа юм байна. Дараагийн мэдээ. Сеул улс онгоцны услуур ор сургагүй алга болгогчдын тоо 14 боллоо. Сеул улс онгоцны услуур сургагүй алга болгогчдын тоо өнөөдрийн байдлаар 14 боллоо.
Сүүлийн 14 өдрийн турш нэгч зорчигчийн цогцос олдоогүй байсан бол өчигдөр усан онгоц осолдсон газраас баруун хойш 40 км зайд далайн усан дээр хөвж байсан нэгэн эрэгтэй зорчигчийн цогцос өнөөдөр онгоцны 3 давхраас нэг эрэгтэй сурагчийн цогцос олдсон байна. Онгоцны их биеийн төмөрөн хавтангуудыг тасдан авсан зайгаар онгоцны доторх эд зүйсийг дотроос гаргаж, эрэл хийгдээгүй өрөөнүүдэд эрлийн ажлыг хийж эхлээд байгаа хэдий ч зарим зүйлс хэд том байгаагаас болж нээсэн зайгаар багтахгүй хүндрэл ихээхэн гарч байгаа юм байна. Дараагийн мэдээ. 2017 оны ерөнхийлөгчийн сонгуулийн гол өрсөлдөгч нь Сөүл хотын дарга Пак Хун Сун болно. 2017 онд Солонгос улсад зохион байгуулагдах ээлжит ерөнхийлөгчийн сонгуульд гол өрсөлдөгч нь одоогийн Сөүл хотын дарга Пак Хун Сун байх болно гэж Солонгос улсын орон нутгийн сонгуулийн үр дүнгийн талаар сурвалжилсан гадаадын сэтгүүлчид бичиж тэмдэглэжээ. Сөүл хотын даргын албан тушаал хаасан улс төрчид ерөнхийлөгч болох магадлал өндөр байдаг гэж тооцвол улс төрч биш харин олон нийтийн байгууллага хүний эрхийг хамгаалах төвийн идэвхтэй байсан Пак Хун Сун Сөүл хотын даргаар 2 удаа сонгогдсон ажиллаж байгаа нь улс төрийн томоохон амжилт юм. Тэрээр өөрөө энэ талаар нэг ч удаа мэдэгдэл хийж байгаагүй юм байна. Валютын ханшийн мэдээ. Монгол өнгөний өнөөдрийн ханшаар 1 долларыг 1812 төгрөгөөр худалдан авч 1832 төгрөгөөр худалдаж байна. Солонгос Korea Exchange Bank 1 долларыг 1004 фунаар худалдан авч 1039 фунаар худалдаж байна. Агаар эмидэ. Нутгийн баруун хагаст солигдмол үүлтэй. Баруун зүгийн нутгийн хойд, төвийн нутгийн баруун хэсгээр бор орно. Бус нутгаараа багвтар үүлтэй бор орохгүй. Салхи төв болон говийн нутгаар баруун өмнөөс бус нутгаар хойноо секундэд 5-аас 10 метр. Зарим газар секундэд 12-аас 14 метр хүрч ширүүлсэн. Алтай хангах хөвсгөлийн уулархаг нутгаар 10-аас 15 хэм, баруун зүгийн нутгаар 14-өөс 19 хэм, бусад нутгаар 20-өөс 25 хэм дулаан байна. Улаанбаатар хотод үйл шин бороо орохгүй өдөртөө 23 хэм, шөнөдөө 5 хэм байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө 16 хэм, шөнөдөө 9 хэм байна. Авхэндээ МЖЛ радио циком сайт дээр нийтлэгдсэн мэдээ мэдээлүүдээс танилцууллаа. МЖЛ радио мэдээний алба харилцагууд Солонгост 77819 1941, Монголд 77119 1941. Мэдээ үнсэн Батчрийн галсан дувдан. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээ мэдээллийг МЖЛ радио танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. МЖЛ радио мэдээ.